Ирэх мөдөд зүштэй, ирэх мөдөд сагсан бүх сонгогчдоо MSS Coca-Cola компани TL63 4-9 голгаас 8 сарын зохион байгуулж байгаа. Оргил. За оргил доош гоё өгсөн дөө. Сайн байрын давталгаа оноочтой 2-0. Түр бат дундаас дахиад шийдсэн. Оноочгүй. Нэмд аваа. Оргил хурдан давталгаа өгсөн. Оргил. Оргилын давталгаа оноочтой 2-0. Хурдан давталгаанд Цэрэнбат цаагаар бүрийн ихийн давталгаа 2-0. За ингэснээр одоо ирсэх үзүүлэгч минутаа амралтыг захиалахгүй болохоо байлаа. 3 дугаар барийн төлөө үлдсэн байна. За оргил. За цогогийн давталгаа алсын зал шилдэ амжилттай болсон. Тооны хэрэг 19-10 хөтүүлж байгаа. Тэгээ энэ жил бол үндэсний супер лиг бол одоо шинэлэг менежмент хэрэгжүүлж байгаа. За Улаанху 20-19 тарцалт болсон. За удаан жаргал. За удаан жаргалын дундын зал шилдэ амжилттай болсон. Монгол улсад анхудаага сагсан мөнгийн одоо шин одоо Б-ийн улсын авраг А-ийн улсын авраг гэж хэлчихвэ. Б-ийн улсын авраг та дээр үед бол одоо Б-ийн улсын авраг А-ийн улсын авраг гэж болдог байсан. Гэхдээ одоо бол улсын авраг болж байгаа. За удаан жаргалын дундын зан шидэлт амжилттай. За 4-оос 3 гэсэн үзүүлэлтийг үзүүлж байна. 4-ийн давтгааныхан 3-ийн амжилттай болглоо. Оролцуулахаар ажиллаж байгаа. Яахтын шага үнхээр. За хүмүүс бас энэ Sprite League-ийн багууд орж байгаа лигийн чанар муутай гэдэг. Энэ бол тийм байдал бол байхгүй. Энэ лигээс дэше төрүүлсэн баг ордог байсан бол энэ жилийн хувьд онцлогтой шинэлэг менежмент хэрэгжүүлэх гэж байгаа. За тэгээд За үнхээр стоп. Гоё хөдөлбөрийг сонголоо инег. За зол жаргал бат чавхлаа. За бат чавхлан бас ойрт үтсэн 74-71. За төрүүний дөрүн торгуулын шидэл 80-75 хайрцаатаа. Иргэний хэсгийн хэргий газар буйн тухай баг 3 дугаар байранд орж Sprite Super League-ийн хүрэл медалийн мод зурсан. Болцсон таа.